Ер нь ч сайн ч мөнгө олдог байсан би. Ер нь энэ үхэндээ гэж хэлэхэд миний эргэн тойронд байсан 2 3 хүний ч орлогыг нийлүүлээд хэмжээний хоёр миний эргэн тойронд байгаа 2 3 ч хүний 2 3 ч найз нөхдийн минь орлогыг нийлүүлээд нийлүүлэх хэмжээний тийм орлогыг би олдог байсан. Маш их орлого олдог байсан. Маш их ч үрдэг байсан. Ямар ч зорилгогүй үрдэг байсан. Оллоо, шууд үрээд л тэгэл мөсөж зүгээд идэж уугаал наргид цэнгээл тэгэл дуусгадаг байсан. Мэдээж хоримтлал хэрэгтэй гэдгийг л би мэддэг байсан. Гэхдээ тэр талаар зүгээр л бодоол явж идэг байсан. Тэгэхээр хоримтлал үүсгэхэд хүн садаа болж исэн хэдэн зүйлээ би ингээд нэг 4 5 хэсэгт хуваасан. Хамгийн ихнийх юм бол би нэлээд сайн орлого олдог байсан, их ч мөнгө олдог байсан. Тэгээд архины хамааралтай болж эхэлсэн. Мэдээж мөнгөтэй болоод ирэхээр